Good morning. Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? За, гурлаа даашаа бой. Оо! Яс хөөрхий. Бид гурав өчтөр эрт унтсан байхгүй юу? Тэгсэн чинь манай Шири хөвгүүдийнхээ араа хувцыг угаагаад, хатаагаад бүгдийг энэ дээр өрөө тавьчихна. Хаана хийхээ мэдэхгүй. Баярлаа, honey. Ээ, өөргийдээ аав. Зөндөө ажил хийцэн биш үү? Энд миний өглөөний цай болж ин би bacon шараад, bacon ийхаа тосонд нь сонгон, өндөг шарж байна. Миний өглөөний цайны өндөг шарагдаж байна. Би өндгөө ингэж бүгдээр нь шарж идэх дуртай. Дотор шарн жаахан түүхийгээр. Харин энд круассанта халааж байна. Круассантын завсраа өндөг, bacon, сонгон, mushroom хийгээд, дээр нь cheese хийгээд, тэг grill дээ буцаагаад нэг минут байлгачих. Тэгвэл бүх юм гоё хоорондоо melt болоод гоё болох бах. Би бичлэг хийх болгондоо л энэ grill ийг ээжүүддээ санал болгодог. Та бүх юмаа шарчна. Bacon, pancake, ингээд sandwich, grill cheese. Бүр мах, цөөнгийн гурлаа хүртэл жигнэ шарчна. Гоё шүү. Баярлалаа, зулаадаа минээс. Найслаг хэрэгтэй юм өгдөг шүү минээс. Миний өглөөний breakfast бэлэн боллоо. Ямар гоё амттай гэж. Оо, энэ би нөгөө би хүрэн манжингаа идчихэл байгаа, их гоё амттай. Ихтэй та нар савлгааг нь харуулсан. Тэ? Жоохон юм chili мөртлөө хачин гоё амттай. Бид гурав гэрээсээ гараад явж гин. Манай гэртээ ойрхон баг сургуулийн багш нар цалингаа нэмүүлнэ гээд ажил хайцсан байна. Uncle that one, Uncle that. Яа. Hi, thank you. Hi, thank you. Өстө нэг бүгдээрээ улаан ботолк өмсөөд ижисээд бүгдээрээ ажил хайцсан байж тээ багш нар. Юу болж гин? Одоо Монголд ажил хаяад байсан, Америкт бас багш нар ажил хайцсан байж тээ. Тэ, ээжийнхөө? Бид гурав ерөнхийдөө хүнсээ цуглуулчлаа. Мах, ногоо, жимс авлаа. Манай хоёр йогурт аавна гинэ. I like that one. I like that one. It's a booger baby. Аль авах вэ? За, тэгэж. Baby алийг авах юм? Booger baby. Watermelon гинэ, сонсууд ана. Booger baby. Оо, тарганы сонголт гэсэн чинь бүр ийм их сонголт биш. За, бид гур юм авчлаа. Энэ дээр хараа, бүр өстой piñata янз бүрээр байна. Оо, хүүхдүүдийн бүр хорхоо өвдөд 22 23 доллар гэж, жижиг нь 10 хэдэн доллар. I like that. Гоё ягаад? I like that dory. Which one? I like that dory. Dory? Оо, ээдэн тэр Dory дуртай юм гинэ. Ийм хөрөгчний нүдүүд дотор хийдэг ийм гоё одоо юу юм бэ? Liner байна. Нараа дотор тал нь болохоор ийм галгар уутанцар. Тэгээд энэ гадна тал нь ийм гоё эсхийдүү материалтай. Ээдэн нь айгүй хөөх идрээс авч болохгүй гэсэн чи, болохгүй гэсэн чи, тэгвэл би дарж үзье гэх. That there. It's that there. Тийм ээ, би нэг. It's flat. It's just Тэгээ бүгдэн дээр нь дарж үзэж байгаа юм гинэ. Хорхоо нь хүрээ сүрх юм. My yes. Are you big? Эднэ. Эднэ, ээжийнхөө энэ тийш дээ, Эднэ. Put here. Яа. Ээжтэй тасч. Эндээс нэг нэг аваар нь grape аваад усан үлм аваад ийшээгээр юм. Аа, сайн байна, ээж. Сайн хөө шүү. За, тэр ага йогуртаа хийж дэжхөө. Хоёр йогурт нь үлдчихлээ. Энэ юу, ээжхөө? Trash? Ээжтэй trash гэж. Baby, bye. Okay. Baby, here we go. Trash гэнэ. Энэ йогурт надад айгу таалагддгийн. Non GMO. Тэгээд strawberry, strawberry kiwi, strawberry watermelon хүүхдүүд идэд дуртай. Тэгээд ингээд сорвол хийгээл өгчин. Заваартаж ярихгүй амар санагдаад манайх хөвчлээ энийг л авна ш. Here. Baby харснаа "So cute" гинэ. Юу cute юм гэж чи тэнд нэг хөөхөн ээж гурван тэрсгэн хүүхэдтэй араа. Гуруула хоорондоо хөтөлцөн явж. Тэгсэн Тэгсэн чи манай baby so cute гэжээ. Манай хөрөгч бүр хоо хосон болцсон. Бид гуравсаа хүнсээ цуглуулад ирлээ. За хүнсээ ич. Гэрээс гарахгүй дээдлийн өрөөнүүдээ бүгднгийн сайхан тоосын соруулад, шалаа угаагаад тоосоо арчи гэж бодож байна. Бид хоёрын өрөө, хүүхдүүдийн тоглоомын өрөө байна. Үүх. Эрмэн агагийн өрөө байна ийш. За ээж ажилдаа орноо. Дээдлээ цэвэрлэхээс өмнө хоёр хүү юу хийж байгааг шалгаад авах. Ээжийнхөө Эвен хаа. Хүүшээ. Яаж энэ дээр гарсан байж байгаа бүү? Энэ беби стэн үнэхээр сахилахгүй шүү дээ. За буурай минь хөө. Бебийн сандал дээр гараад тэгээ kitchen-ийн counter top дээр гараад байгаа айгүй амар. Тэр хараа одоо дахиад гарах гэж байна. Манай энэ Эвен юмд их адтай нөхөр болж байна. Тэгээ юмд айгүй эвсэлтэй. Тэг нараа. Оны шүү Эвен. Ээжээсээ гарч болохгүй гэсэн шүү. Яагаад чи гарах гэж байгаа юм? Ээжээсээ гарч болохгүй гэсэн шүү Эвен. Өндөг. Ээжээсээ гарч болохгүй гэсэн шүү ээж хөө. Ээж. Энэ ганцааргийн доор авч болохгүй юм. За хоёулаа дээш явж дээдлээ цэвэрлэе. Дээш яв ээж хөө. Наа чи юу юм? Чи хазар мазар чи яга улаац явна. Нэг батарей сууцсан юм шүү. Батарей сууцсан юм шүү. Шал угаахад ээжүүдээ энэ их зүгээр эдгийн. Би сүүлийн үед энүүгээр угаагаад байгаа. Их гоё лимоны үнэртэй. Тэгээ хямдхан ийм 2 том ширхтээ 6 7 доллар ч илүү. Би өмнө нь болохоор зөвхөн нэг жижигхэн яг шал угаах зориултын юмыг 3 4 доллараар авч исэн. Энэ маань зөвхөн шал угаахгүй маш олон төрлийн зориулттай. Галтайгоо тэгээ энэ living room, байны өрөөгөө цэвэрлэх маш олон талын цэвэрлэгээнд ашиглаж болдог болохоор сүүлийн үед энийг сонгоод байгаа. Агагийн өрөөг цэвэрлэлээ. Хамаагүй ном хэрэглэлд нь хүрч болохгүй хуйлтай. За дараагийн өрөөлгөө оръё. За одоо хүүхдүүдийн өрөөний хевсийг соруулад, шал соруулад сайхан угаач. Энэ хевсийг нэлээд хэдэн ээж нар сонирхоод байсан. Энэ Монголоос авчирсан 12 жилтэй. Дундаа эвтэй дөрөв амьтантай. Дээрээ нар, сар, үүл уулстай. Доороо мод голтой их гоё хевс байгааз. Эрдэнтийн хевс ээж магадгүй манай өвөө гэрлэгч хоёр манад өгч явуулж исэн 2 3 жилийн өмнө. Баярлалаа өвөө гэрлэгч хоёртаа. Хүүхдүүдийн өрөө цэвэрхэн болоод гараас гарлаа. За аав ээжийн өрөө цэвэрлэх үлдлээ дээ. За гял цэвэрлэж. Ингээд бүх өрөөгөө сайхан цэвэрлэчлээ. Энд Эрмөний өрөө цэвэрхэн ийшээ. Бидний унтлахын өрөө цэвэрхэн. Өнөөдрийн хоол бэлэн боллоо. Steak, green salad, ногоотой хуурцсан. Эрүүл амттай хоол. Эрмөө минь хоол өдөр. Эван тэнд унтчихин. Эрмөө хичээлээс орж ирээд өнөөдрийн танин мэдхэн цагаараа заримдаа бид нэр аптекаар ямар нэгэн юмыг ингээ онгойлох гэхээр эргээд хий эргээд болдгоо шүү дээ. Яаж тэгвэл энэ боолтоо авч болохыг та бүхэндээ туршлагаасаа хуваалцъя. Ямар нэг юм өргөн эрзээ. Rock. Rock. Ямар ч эрзэн байж болно. Байхгүй бол нарийнхан эрзэн ч болно. Эрзэн тавиад боолтон дээрээ тэгээд эргүүлэхэд энэ маань хий ирэхгүй маш сайн авагддаг. За харъя бүгдээр. Гарчиж нааш эд гарчиж. За. Одоо суларсан юм чинь. Суларсан юм чи ингээд эргүүлээд автчих юм байна. Зарим хүмүүст хэрэгтэй мэдээлэл болж магадгүй. Амжилт. Ямар амар хүчтэй бүжиглэг юм хамаг жингээр. Аа, бүжиглээд алга боллоо тийш. Dig in Minecraft style. Манай хоёр хүү сүүлийн үед энэ PC Y дуугаар ялангуяа энэ Gangnam Style-аар бүр өвчлөөд байгаа. Айл мод дуусны дараа. Minecraft style. Оо энэ чи юу вэ? Gangnam Style биш юм биш үү те? Minecraft style гэнэ үү? Orchestra. Миний өвдөж энийг үзээдсэн ээж нь мдээгүй шүү дээ. Хоёр зурлага усанд оржээ. Богигийнх нь өнөөдрийн ажил дуусгаа. Ээжийнхөө bubble хийж байгаа юм тий? Вау! Me and my man, we stack it up to the ceiling. More money, more money, Cállate la boca, let me finish. more money, more Every money. day I'm alive, I make a killing. Let's get it. Yeah, I swear I'ma get it. Yo quiero dinero. Yo quiero dinero. I just want the green, want the money, want the cash flow. Yo quiero la venta así, 50, así, no siento. Yo quiero dinero. Yo quiero dinero. I just want the green, want the money, want the cash flow. Yo quiero la venta así, 50, así, lo siento. Soy la princesa San Juan, Puerto Rico. They say money talk, but my talking bilingual. I should be cuffed though, 'cause I don't do singles. In love with the money, so no need to mingle. Just back it up. Hot talk, yeah, back it up. Holla at that if you acting up. You ain't got that, you can't sit with us. Yeah. Designer frames make you double take. Man and Andy on a double day. Grand just hit me, city on the